Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Тэгээд Minecraft-ийнхаа episode 2-ыг эхлэх гэж байна. Тэгээд Vinective байна мөн Promen байна та. Тэгээд өнөөдөр хэдүүлээ episode 2-оо эхэлцгээе. Тэгээд бэлтгэндээ орцгоо. Peace. Тэгээд episode 2-оороо би бол нөө дээврээ хийнэ гэж ярьсан байгаа. Тэгээд дээврээ хийнт бол надаа cobblestone хэрэгтэй. Тэгээд би cobblestone-ыг бас Cobblestone-с авъя гэж бодож байна. Оо, Promet чинь pickaxe өгч. Скол гонорт cobblestone байна уу хангалттай. Дээвэр барьчих. Айгуу олон хэрэгтэйш баг. Бараг 100, 200 мөнгө цай. Барайч 200 ч үгүй юм би. Promet нэг өгч. Pickaxe өгч. Оо ч дуусах гэж байгаа пикэкс юм шүү дээ. За тэгвэл би өөр шинийг өрчдөө. Тэ би хурц хийнэ бас. Эпизод 1 та бүхэн таалагдсан гэж бодож байна. Эпизод 1-ийг үзсэн хүмүүс л ийш орж ирж байгаа. За ямар ч юм одоо хэдүүлээ. Хаанд барих вэ? Энэ энэ авир их гой морь их байгаад их юм тий. Оо хог. Эйш арахгүй энэ хог юм. Морь гой л бүгд хэдүүлээ тэгээд гой морь олж авна да. Удахгүй. Гурлаа. Гурлаа морь унах гэвэл 3 цаг. Ямар ч юм хэдүүлээ ингээд майнд дот эхлэе дөө. Хоёр тэгээ баялагийнхаа ярилцлаа яваа шүү дээ. Шир нь хоолмоо да. Хариутай. Би бол энэ 1 2 дээр бол байшингаа л хэнцэллээ. Би ахын хэрэглээ дээр явна. Тэгвэл нэг пикакс дуустал нь. За ямар ч юм 64 мод авчлаа. Шид 70 мод авчлаа. Шид чулуу. Одоо хэвлээ дээвэрэ барина гэж. Тхийн тол хөтүүлээ. Дээвэрэ ихэд эхлээд ивдлээ. Өөртөө дээр нь гараад. За. Одоо ингэж л дээврээ байх хэрэгтэй. Promen cobblestone авч байгаа юм. Би хоёр хоёул авч байна. А за за. Тэр одоо гэртээ үед капстан өгч. Ашигтай юм.
Хороо яах гэж байгаа юм бэ? Надраа тасмаг үүшээд тах. Бид хоёр би бол тэгэл одоо удахгүй агуу мөг олон л гэж бодчих тоорч морцсан авч байгаа л Ууя юугаа яагаад байгаа юм бэ? Чи бүр юу их гэдэг юм? Аа, тоо хийдүүлээ. Би яхан ковлс тамаа. Би нуулын өрөөг хийж байгаа. Ер нь бол хэдвэр эпизод дээр тэр нөө нэтр метр лөө явна гэж бодож байна. Оо нэг бол тав дээрээ ч айрын их болоо. Би нэг пикакс их бол дуусгаж байгаа байна. Ой. Яа тэгэхээр Аа, проблем байла ч аа, битгий гарчихид. Наа чи ингээ аа, ташидад байна. Оо тэнд чинь өстө нэр юу шүү дээ. Уулын дээр баахан ковлс том шүү дээ. Арталт машин биш машиныг нэ байшигийн арталт. Оо чи тэнд байгаа том. Би энэ уулын өрөөг. Нааш ярда би томнэт болох чи нэг. За. Оо чи яаж скриншот хийдэг вэ? Нааш ярда бай. F2. F2-оо. Нааш арч. Эй чөр дахиад дахиад аваад. Залц. За ч одоо орой болох шүү дээ. Яг юм ярээр үзэгч дуудаа шүү. Үйдэ шүү. Ууд тий. Үйд. Нэг хоёрдугаар эпизод жоохон сонирхолтой байж магадгүй. Зүгээр байшин байшин барайл юм. 3 4-өөс бол дараахаас бол майн интер хайж байгаа юм. Их сонирхолтой юм хэлэх бах. За одоо харья. Эртхэн харсан дэр. Тэгээ харья. Хараад тахад
Өө цаг л унтыг юу? Улаан цаг гарч байгаа төрчлөө. Оо энэ нэг орныхоо энд нэг юу өчиж? Торч морч нэм өчиж. Оца. Я промен гой скин гой байгаа зүш. Ари те пром аккаунттай бол. Намаг арда. Оо энээр амаа ангац юу? Аливаа чи дахин скриншот хийж өгөөч. Яа даа чи гой скин. За зөвлцөө. Яа надад үсэн ингэдэж шүү дээ. Би наад наад саний тоорын юм их чинь юу болгоно аа амбна л болгоно за өөрөө нэг зураг авчий та зураг авах үү тэр нэг хог иски мэдэг Тэгээд бич. За. Тот чи би дээврээ яхаж ажилтаа байгаа тий. Хитүүл эндээс нүүн өстэй. Нүүн ээ. Тэр битгүй ойрын хугацаанд л нөхөхгүй болох. Ашти нүүхлэрч штэ боо юм бол штэ. Лай лай. Тэгээд ой чи чамд дөнгөж жоохгүй. Шити шити. Ой. Яа, муха юу дуу мө. Урагдах. Чи хаана байна? Би энэ уулын өрөөгөө тухаад шүү. Оо, тэндээ тоо ирчмар амьдэрсэн юм шүү. Крафтинг дэвлээ. Ярин энд амдрилх гэж болоод байгаа шүү. Харин тийм наач ил гой газар байгаа шүү. Энэ миньд ус мустай. Энэ юрнэлэх. Өмнөд тэнд мод байна. Доун байна. Байхад л айгүй. Тавтай газар байхгүй юу? Өлөө чи. Чулаа авах уу? Ави ави ави. Чулаа авах гэж л ирлээ. За болно. Хангалттай шүү. Зөө, тэгээд хэдүүлээ та байшингав дуусгаанаа. Байшингаа дуусгаанаа. Байшин мэх юм уу тэгээ ойрын хугацаанд? Ойрын хугацаанд уу? Итгэхгүй байна. Барьж магадгүй лээ. Наадад дэлбэлэхгүй эсвэл амбар болох. Дисэлэр чи энэ байшингаар нь яах гээд байгаа юм бэ? Аа чу. Эсвэл тасах газар амдруулчмаар нь шүү дээ тий. Оо, энэ зүт буруу юм бариад зүт. За, зүт. Юу дуусаа? Дэвэр дуусаа. Мэгли чи өөрөө тустай гарчаач гинэ. Миник. Оо бүри.
Аа ч удаан ингээл л. Ингээ уулын хэрэг ухаар байна. Эсвэлчилт. Өтөр одоо болсон уу? Би юух вэ? Өнөөдөр яаж амт үржүүлэн аа фармын төрлийн наа бичрэг хийдэв. Виллеж олцол те. Төвхтэй л байтал. Ой нөө нэг энэ свордороо нөө яаж тэг зөхтэй юу ингээ олно. Чинийл чинийлэл тэгэл 2 3 дайсан байвал тэгэл ойрхон байвал тэгэл зөхтэй. Аа чи би энд юу н тарайлангийн талбай гэх юм уу? Би вилли цайгаар чи юу болохгүй л. Гэ виллиж мэл. Виллиж хэдүүл явцтай болно шүү дээ. Ярчээ. Зөөрч олол зөрүүл. Өнөр нь өнөө компьютер хийсэн шүү дээ лууж ин. Тэр чинь чиний орлоо заах юм. Оо би энэ амт үржүүлэх газар ийн гэж бахан амт алаад шүү дээ хөтэй. Сөөч. Чи тэ хаан самта болно. Хэдүүлээ тэ хаан самта болох уу? Энэ ихтэй зөндөө байналаа. Үхэр байна, хань байна. Дахиа байна, морь байна. Хососоор нь үлдэн шүү дээ. Аха. Гэтэ нэг л үхэр үлдчихлээ. За яаж ихтэй гайх вэ? Гайгүй. Гайгүй нэг газараас олчихно. Эхлээд тарайлгын талбай гэж нүүн юу яах хэрэгтэй вэ? Юу лээ? Утгаар уулын хэрэг аваач. Эхлээд тарайлгын талбай гэдэг нь өхөр дуудах нөө нэг юугаа олох хэрэгтэй вэ? Би энэ тарайлгын талбай чи дүү. Үгүй шүү дүү. Оо, оройг нь авчлаа вэ? Хара. Вэшингийнхэн дээрээ сар. Эч эч. Гэ сар. Хари. Оройг нь авчлаа. За би маруу шоолонд явъя. Эй, параметр өрөөг нь арай. Өмнө нь аим шиг майр даг харагддаг шүү дээ. Зайл. Зэ. Би ташаа ухаж агуулх гэдэг. Мэдк. Water pack тийчдэг үү? Голд нь та. За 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 за. Одоо ярих чи. Альби. Мөч энийг дуусгах тий үгээс. Яах вэ? Аа, анда ингэж хийхгүй, ингэж хийхгүй. Аа, чи ямаагүй чи зүгээр. Эш отти. Тэгээ муугаа дуу явуудах юм.
сонсож байна уу юу гарч ирэх гэнгэ мохот уу таам бол ингээд эрэврай ааа би энэ оролт дээр нэг энэ жаахан мэдээл тэгэхээр нэг хэсэг газар ингээд моднуудын навчнууд нь байхгүй гэсэн зүгээр модных нь нөгөө нэг юу үлдсэн байх хэрэгтэй гэж хэлж байна. Аа. Бидний нэг тийм бэрхсээ үтсэн дээ бэрхсээ. Ой ой ой. Чи нөө water bag та өгдөө. Али өгид. За хэдүүлээ water bag та. Цум бэра. Яг батай. Энд чидэр оруулсан чи усмас гоё харагдах нь тий. Гоё хөвөл гоё яваал. Тэр чи өөр хоёр дахь рээ дүүргээ фурнес хийсэн биз дээ. Роман халтар. За одоо ингэж. Дрэс. Баку. Үсэрх юм уу? Одоо юун төлөө? Их стоун таагаа л энийгээр тайруулаад стоун хийчнэ сайхаа. Юу хийчнэ? Дрэлийн талбайгаа нуу тайруулаад чаа тэгээ доор нөгөө нэг юу ич стоунер го тойр нэг промен нэг гоё сийдэнд яваад ирэхгүй з промен хойлоо өөр мөр энэ зүгээр ингээд энэ минийг ингээд аваад өөр мөртөө үгүй хатан дээр хаасан дээр за. За. Сонсож байгаа биз? А? Юу сонсож байгаа зэ? А, дүүдээ юм л юм. Аа. Энэ хоёр хонь юм шүү.
энэ жаа үрд ярьсан юм бай. Оо тийм бүр дөрөв хөрв шүү дээ. Дөрөв хөр наад хад дэр аваара байлгач л ахгүй л. Я надаш то мод та ихт модны юм хэр вэ промо нэвтэр зөндөө авах шүү тест авахад заад ч бара 64 боловсруулаагүй зөндөө мод энэ чи юм олдохгүй шүү энэ утгыг олж үнэхээр муу байна. Ба? Энэ утгыг олж айгүй муу байна. Хоолоо. Олж. Юу юм загсны ач ш. Ты варишь бомба, ты варишь бомба. Ты варишь бомба. Ты варишь бомба. Нар ер нь яг ч юм те яг ч юм жарах гэж байна те нар ер нь бол жарах талтаа л хамтчих шиг байна за энэ дээр нөө нэг тэр нөө онгодог юм хашаач яаж хийдэг вүлээ юу ямар барилт хийдэг вүлээ оо нэг гол хоёр голд нь одоо штэ чи тэр зүгээр энгийн юу хийдэж штэ энгийн хашаа хийдэж штэ тий тэрнийхэн стикийнх нь байрын ингийн үүд төрсөлөөд ингийн үүднийхэн байрыг нь стикерсэл анзааж анзаа олцолч хором хийц оо хийц юм уу заах ах оо тэгээ энэ дэ биш та та харья Одоо би нэг жоохон speed meet авах. Тоо, тэр төмс ногооч хаанаас авдаг л юм. Зомбинаас авдаг л юм. Төмсөө зомби авдаг. Зомба яаж авдээ? Төмсөөс. Тэр зомбис зомбис А? Төрчлөө. Бити солио. Форманд ямар асуудал? Хоёр үл нь ярьсан. Хоёр хоёр үл нь найз. That's from an. Ач унти. Бинэ канын. Орч ин үү? Thank you.
Хөн дээд хуртаа унтдаг болох юм уу юу? Эдгийн төлөө төрсөн хоёр найзтай хаал авчирч штт. Надаа ч удаа хажуудлын гаранд бол 7 мах юм л та. Загасны мах. Чи гар идэг юм уу? Ой, надаа ч 12 эс бит 5-ын идсэн. Оо, тэгээ миний би ч бас үл 8-ыг өгсөн штт. Үгүй штт. Оо, про мангас унтаач ээ. Унтаач ээ. Гэтээ өгүүлээдээ. Гол унтах гэдэг. Арай би гол унт тийш. Оо, тат тат. За тэгээ наш руу энийхүү вебсайт ингээ дуусгач. Наш. Очонго. А тарайлхаа талбай юу урт тий. За тэгээ. Оо, наш промен. Промгэн, промгэн. Прогэн. Оо. Прогэн ой. Прогэн. Гүн. Гүн. Промен яч ба. No! Промен. Ажи тран яхай. No! Промен. Сад ах шиг байна. А даа. За би тоо тоо. А тийм, мэдлээ тийм. Харам юм аа. Өөсөө тооса хат. Овооч. Залч. Данаш. Зэрэг энэхүү эпизод юм үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээ эпизод 2 маань энэ хүрээд наш арчнаа шарчих. Эпизод 2 маань ингээд энэ хүрээд өндөрлөө. Тэгээд дараагийн эпизодоор уулзна гэдэгтэй найдаж байна. Тэгээд түр баяртай үзэгчтэй. Түр баяртай ч явах тий. Ямар ч хэсэн дараагийн эпизодоор уулзтлаа. Түрэн штэ.